Сайн уу Тамира байна. Мөхтөл байна. Кино цаашаа подкастын шинэ дугаар та бүхэндээ хүрж байна. Тэгээд удаа хугацаанд уулзсангүй 2 сарын хугацаанд бид хоёр шинэ дугаар хэлэхгүй алгуулсан дуучлаарай. Ямарч ghost хийсэн дуучлаарай. Тэгээд тэр хугацаанд хүлээж исэн сонсогч нартаа бас их баярлалаа. Өнгөрсөн дугаар дээр бид хоёр нөгөө үзэгчдээс submission аваад форум бүглүүлээд үзэгчдийнхээ нөгөө нэг сторинуудыг сонсъё гэд тэгжсэн. Тэгээд өнөөдрийн дугаар дээр тэр submission-уудаасаа уншнаа. Тэгээд өмнө нь Reddit дээр бас нэг хүн story постолж байсан тэрийг орж харсан хүмүүс нь харсан баг. Тэгээд хинх нь хараагүй ч магадгүй. Тэгээд тэрийг бас уншия гэж бодож байгаа нийлүүлээд. Тэгээд сая яагаад 2 сар засварлснаа хэлэх үү? Тийм сая 2 сарын хугацаанд бид хоёр нэг богино хэмжээний кино хийсэн. Тэгээд уусаа киноныхоо pre-production тэгээд post-production гээд тиймэрхүү ажлуудтай байж байгаа бас жоохон ядраад тэгээд юга Reddit-ийн сторинуудыг орчуулж чадахгүй ер нь хайж чадахгүй жоохон амралт жоохон өөрсөндөө амралт авцсан. Энэ нөгөө подкаст яг хийж аваад 5 сар ер нь хийсэн шүү дээ. 5 сар уу 4 сар уу? 5 сараас эхлүүлээд манай анхны дугаар орсон байна. Тэгээд тэрнээс хойш хийгээд яг нэг тийм амрах яг нэг тийм natural яг тийм цэг дээр ирсэн юм шиг санагдсан шүү дээ. Тийм баг зэрэг. Тэгээл яг тэгэл бүх юм давхцсан юм шиг надад л тэгэл яг за угаасаа яг засварлах хэвээр үедээ засварлаж байгаа юм байна гэж яг бодож байсан. Тэгээд одоо ер нь бол дахиад анхнаас битэрхтээ эхлүүлэхдээ 1 жилийн хугацаанд ер нь хийж үзье гэж ярьсан тийм дараа юу шулж байсан. Тэгэл үр дүн ерөөсөө хамаагүй зүгээр 1 жилийн хугацаанд ингээд хийж үзээд тэгээд ингээд цаашаа үргэлжлүүлээд хийх үү болох уу гэдгээ ер нь 1 жилийн дараа шийднэ гэж яг бодож байсан. Тэгээд одоо 5 сар хүртэл дараагийн тийм 5 сар хүртэл подкаст маань үргэлжлэнэ. Тэгээд тэр бол нэг тийм одоогийнх шиг ийм завсарлага, саяных шиг тийм завсарлага бараг нэг авахгүй байхаа гэж найдаж байна. Тэгээ үнэхээр яг нэг 2-7 хоногтоо ордгороо постлогдоод явах бах. Яг дараагийн дугаар дараа 7 хоногийн бүтэн санд орох болно. Тэр бол яг нөгөө битэрийн хийдэг classic Reddit-ийн сторинууд байгаа. За тэгээд яг би тэгтээ хувьдаа чамайг ямар төсөөлөөснийг мэдэхгүй. Миний хувьдаа манай подкаст тодорхой хэмжээний нэлээд амжилттай явж байгаа гэж би бодоод байна шүү. Манай subscribers-ийн тоо 500 авсан. Хүмүүс нэг амар сонсон эсвэл одоо яг чи дараагийн дугаарыг хүлээж гэж бодохоор амарсан нөө ингээд тийм нэг тийм санаанд ерөөс буудгүй шүү амарсан. Харин тэгээд сансныг бодоход анхандаа угаасаа хоёлаа оролдоод үзье. Угаасаа яг өөрсдийнхөө нэг фан гэж боддог юм подкаст болгоод үзье гэж эхлүүлжсэн болохоор яг тодорхой хэмжээний юм сонсогч нартай болоод хүлээж сонсдог нэг тэр нэг хідэн сонсогч нар маань байгаа гэж бодохоор яг 2 сарын турш бас жоохон guilty байсан тийм жоохон яг ингээд нэг ганц нэг тийм хүмүүс ингээд яагаад алуулчгаа энэ төр гээд тийм комментүүд ирсэн чинь ингээд амар guilty мэдрэмж авсан. Тэгээд яаж ч л юу ч хэлэхгүй болцоолохоор амар ийгөө. Тэгээд тэр нээр асуудал болоод энэ хоёул нөгөө нэг одоо Instagram одоо ер нь social media дээр нөгөө ингэж апдейт яг дүр хийж ирсдэж подкастаа холбоотой контент энэ төр оруулдаг болохоор гэх юм уу. Тэр учраас нэг олохгүй байх юм байна. Тэрийг яг consistent яг би хийж чадахгүй байгаа болохоор. Гол асуудал надад болохоор юу юм санагдаад байна шүү дээ. Ингээд хоёул нөгөө аудио формчтэй тэгэхээр ингээд ерөөсөө бичлэг байсан бол яг ингээд бичлэг ингээ оруулах амархан. Аудио болохоор амар хэцүү байгаад тийм л үжтэй. Тэгээд ер нь яагаад бичлэг одоо ингээд нүр сараа гаргаад хийхгүй байна вэ гэхээр зүгээр we're broke. Одоо юу техник эquipment-үүд яахт бол хэцүү байна. Тэгээд бид хоёрт одоо подкастаа бичих одоо юу байхгүй, студи байхгүй, space байхгүй. Тэгээд ерөнхийдөө гэрээхний буланд бичээ сууж байгаа нэг микрофон юу яцсан хувцсны шкаф онгойлгоцсон сая нөгөө нэг амар цуураатах болохоор хувцсны шкаф онгойлгочоор ингээд цуураа арай багасдаг. Тэгээд яг нэг микрофон руугаа ингээд хоёулаа ингээд дундаа ингээд нөгөө би винлэг ингээд шаталтаа суудсан подкаст хийж байгаа. Тэгээд хэрвээ нэг мэргэжлийн яг ингээ камера мөртэй болчуулаг нь магадгүй ч болох. Гэтэ хамгийн хэцүү нөгөө асуудал нөгөө гэрэлтүүлэл ах л та. Гоё яг нөгөө гоё YouTube бичлэгнүүд шиг гоё харагдахын тулд тэгэхээр тэр нь амар хэцүү.
Тэр бол яхаа тэгээд хэдүүлээ ямар ч хэлсэн 5 сар хүртэл яваад үзсэн. Энэ чигээр 5 сар хүртэл бүгдээрээ явцгаах бах. Тэгээд бид хоёрт бас нэг иймэрхүү бас санаа байгаа. Patreon аккаунт нээгээд тэр Patreon аккаунт гэж мэдгүй бол нөгөө ер нь бол subscription маягтай одоо нэг content creator-уудыг дэмждэг тийм вебсайт байгаа. Тэгэн гутаа тэрэн дээр сарын тодорхой хэмжээний нөгөө нэг төлбөр төлөнгууд зөвхөн exclusive зөвхөн Patreon дээр ордог тийм контентуудыг тэр content creator-үүдээс хүлээж авч болдог тийм вебсайт байгаа. Тэгээ одоо жишээлбэл юу хийж болох вэ гэхээр бид тэр ингэж бодсаахгүй юу. Ингээд яг хөө тэр камер байгаа гэхдээ тэр нөгөө ингээд жоохон яг тийм сайн камер биш болохоор ингээд амар сайн high quality-тэй бичлэг гарахгүй байх. Гэтэ ингээд юу ч гэсэн камера setup хийгээд тэгээ яг царайгаа гаргаад тэгээ movie commentary хийгээд Patreon дээр постлт явуу гэж бодсаахгүй юу. Тэгээ яг эхний кино явартаж movie commentary хийгээд тэгээд сард нэг 4 мөрөг оруулаад 7 хоногт нэг удаа юм уу? 7 хоногт нэг удаа. Бараг тий. Тэгэнгүүтээ яг үнэхээр үзмээр байгаа бид хоёрыг тэгж комментари хийхийг үзмээр байгаа хүмүүс нь Patreon руу subscribe хийгээд дэмжмээр байгаа хүмүүс нь цаашаа ингээд энэ подкастаа үргэлжлүүлээсэй гэж тэрэнд нь дэмжлэг үзмээр байгаа бол тэгээд Patreon руу subscribe хийгээд тэн дээр орж байгаа exclusive content үзээд. Энэ Patreon дээр бол үнэхээр яг муухай царай яг байгаагаараа тэгээд яа нөө тэр Patreon дээр оруулах байгаа тэр одоо movie commentary-га яагаад YouTube-ээр тавьчих болохгүй бэ? Амар муу quality-тэй байсан ч хамаагүй үзнэ гээл тэгэх л баг л та. Гэтэ нөгөө нэг яг үннийг хэлэхэд ингээд битээр нөгөө хоёул амар shy, амар introvert. Тэрс YouTube дээр тийжгээд амар юм царай мараагаа гаргаад ерөнхийдөө нэг юм амар ингэж бүр амар тийм коммит хийхэд амар бас яг одоохондоо бэлэн биш байгаад байна. Тий. Одоохондоо тийм ингээл царайгаа гарахгүй зүгээр ингээ хоолоогоор ингээ зүгээр ийм одоо Reddit-ийн пост уншдаг ийм контент хийж байгаа нь яг болоод байгаа хгүй би тэрийн нөгөө нэг comfort level гэх юм уу тэрэнд нь яг болоод байгаа. Тэгэнгүүтээ Patreon дээр болохоор ингээд мэдээж тэгэл амар 1000 зангараа ороод үзэхгүй штэ. Угаасаа мөнгө төлж байгаа болохоор чаа. Тэгвэр яг үнэхээр үзхийг хүсэж байгаа нэг 20-30 хүн үзэхэл болоо гэж би бодож байна. Тэгээ тэнгууд тэр хүмүүс нь за нэг сард мэдхгүй байна. Хэдийг төлдгийг мэдхгүй байна. $3 гэлөө. $3 эхэлдэг юм шүү лээ. Тэгээд тэр сард $3 төлөөд үзлээ гэхэд нэг тэрүүгээрээ ингээ мөнгө цуглуулж байгаа бит хоёр за камер авдгаа маа гэхэд ядаж нөгөө нэг юу микрофон тэр аваад тэг гэрэлтүүлэг энэ төр авчвал тэгээ ядаж подкаста 5 сар одоо 5 сарын дараа үргэлжлүүлэхээр болвол 5 сар хүрсний дараа үргэлжлүүлэхээр болвол яг хөө подкаста ингээд видео тийм царай гаргадаг болгоод тэгэж болохоор байгаа. Тэгэж болох юм гэж бодсон. Түүнээс яг одоо яг 5 сар хүрнэ штэ. Тэнгүүд ингээд подкаст яг энэ чигээр үргэлжлэхэд жоохон sustainable биш тий. Хүмүүс ер нь их амар сонирхоо болчих واخаа л гэж бодож байна. Яг нөгөө сонсомоор байгаа яг тийм бит хоёр таалагдж байгаа хүмүүсээс сонсоод түүнээс тэгээд нэг тийм олон хүнд хүртээмжтэй бол энэ чигээр үргэлжлүүлэх байхгүй байх. Нэг тийм өөрчлөлт орж ирэх хэрэгтэй болно. Тэгээд за царайгаа гаргадаг болчлоо гэж бодоход явандаа микрофон төр сайжирчих юм бол хоёулаа зочин урж оруулж ирдэг болж байна. Тэгээд зочдоо Reddit story уншаад зочдынхоо ер нь реакшныг харуулдаг тийм контент бас төсөөлж байгаа. Тэгээд дээрэс нь яг YouTube дээр одоо тэр movie commentary хийж орууллаа гэхэд copyright-ийн асуудал айгу хэцүү байдаг болохоор айгу нөгөө киноныхоо гол гоё эсгүүдийг харуулж чадахгүй байх магадaltaй. Киног нь ялангуяа одоо жишээлбэл бүтнээр нь YouTube дээр постлох боломжгүй учраас тэгээ битүүрийн хувьд бас movie commentary гоё санагддаг учраас юм. Тэгээ хамгийн гол нь битүүр нөгөө яг цоо шин кино үзэж одоо reaction хийж байгаа биш. Зүгээр ер нь аль хэдийн өөрсдийнхөө үзсэн жоохон тийм cult classic тийм жоохон фан тиймэрхүү кинонууд үзээд тэрэн дээрээ commentary хийгээд ер нь өөрсдийнхөө дуртай юмнуудыг үзээд тэрэн дээрээ commentary хийнэ гэж одоогоор бол төсөөлж байгаа.
Яг яванда яаж өөрчлөгдөхийг мэдэхгүй. Гэтэ ер нь яг бас яг хийнгээ шийдсэн байгаа бол яс биш зүгээр ихлээд юучсан. Энийг нэг хилээд үзье. Тэгээ ер нь хүмүүс яг коммент дээр хэлээрээ тиймэрхүү юм ер нь үзэхүү, Patreon ер нь хэрэгэлдэг үү? Тэ? Тийм. Тэгээд Patreon хэрэгэлдэг шүү дээ. Би Patreon хэрэгэлдэг. Тэр нь яг Patreon гадаадын нэг зарим нэг content creator-уудыг дэмжиж Patreon-д нь subscribe хийдэг байгаа. Тэгээд яг уу зөвөр би тэгж бодсон байхгүй. Одоо Singles Inferno-гийн дараагийн season дээр гарах чаа тий. Тэгэхээр одоо би Tamara Sheet posting дээр Singles Inferno-гийн жил болгон annual post ордог шүү дээ. Яг нөө хүмүүсийг judge хийсэн. Тэгээ одоо жишээлбэл тиймэрхүү Singles Inferno watch long хийдэг одоо яг тиймэрхүү бас юу контент байж болох юм гэж бодсоо. Тэгээд мэдгүй. Уртай Patreon-оос орж ирэх орлогоо бол ерөнхийдөө буцаагаад подкастаа дэмжихэд ер нь зориулна гэсэн үг. Тий. Тэгээд та бүхэн бас санал хэлээрээ юу гэж бодож байна. За тэгээд өнөөдрийнхөө юм руу орох уу? Өнөөдрийнхөө нөгөө үзэгчдийнхээ submission-уудыг бүгдээрээ сонсцгоё. Тэр өөрсдөө ерөөсөн уншааг байгаа шууд та бүхэнд. Тэр нь хамгийн гоё. Reddit дээр ч нөгөө нэг битэрийн бас нөгөө подкастн дээр одоо амар struggle байгаа нэг юм нэрээ хэлэхэд Reddit-ийн постыг ингээд олоод нөгөө нэг шууд уншиж өгж байгаа биш нөгөө орчуулга дунд нь явж байгаа. Тэгээд тэнгуүтээ ингээд анх уншсан сэтгэлээрээ ингээд амар амар гоё story болчлаа амар фан юм байна. Тэгээ яг ингээд орчуулаад хэлэнгүүт тэр чинь амар их ажил болонгууд нөгөө нэг орчуулганы хийхэд гаргаж байгаа efforttойгоо тэнцвүүч хэмжээний fun interesting story мөн үү гэдэг ингээд эхлэнгүүт зарим тохиолдолд ингээд үнэхээр биш ингээд баг орчуулж эхлээ дундаа орчгуудаа яах гэж ишээ орвоо гэж яг бодоод бараг дахиад шинээр эхлээл зарим дээр нь трийг шууд хаяад эсвэл ингээд бүр гүрийгэл трийг оруулсан мөртлөө тэр уншиж байгаа story доо ингээд энэ их гоё байгаагүйгээ дотроо ботсон орж байгаа ч юм уу. Тэгээ тиймэрхүү нууд амар төвхтэй байгаа даа. Одоо жишээлбэл энэ дээр ингээд шууд тийм тийх шаардлага байхгүй. Шууд ингээд бүр яг ингээд шууд called ингээд орж байгаа болохоор амар гоё excited байна. Тийм болохоор та нар маань submission оруулаарай. Тэгээ үнэхээр нэрэ жижиг том ямар ч асуудал ер нь асуудалгүй байсан ч зүгээр юм бичиж болно шүү. Зүгээр. Яа тийцэн ч болно шүү. Манай эхний submission. Сайн уу хоёроо сүүлийн үед хамгийн их сонсч хүлээж үздэг сонсогч нарын нэг байна. Сүүлийн үед баг зэрэг энэ асуудлаар бусдын бодлыг сонсож дүгнэлт гаргахыг хүсэн учраас энэхүү асуудал болон түүхээ хуваалцахаар шийдлээ. Ямар нэг байдлаар манай гэрийнхэн сонсох магадлалтай учраас болж өгвөл битгий рил болгоорой. Рил хийхээр сонирхолтой асуудал биш ээ. За, өөрсдийгөө товчхон танилцуулбал би 18 настай, нэг жилийн өмнө гадаад улсад ажиллаж сурахаар ирсэн. Мөн энд эгч маань нөхөртөөгөө 2 хүүхэдтэйгээ амьдардаг. Хүүхдүүд нь 2 болон 3 настай. Ерөнхий эгчийн маань нөхөр ах гээд дуудаад явъя. Ерөнхий жоохон токсик санагддаг. Мөн заримдаа шугам давсан зүйлч хэлэх нь олонтой. Би энд амьдрахдаа байрны мөнгө болон хүнсний мөнгийг хамт төлөлцдөг. 3-1-ийг нь гэхдээ би ус, тог, Wi-Fi гэх мэт жижиг зүйлст мөнгө нэмэрлэдэггүй. Учир нь ах маань зүгээр байр хоолой хуваалцаж байх нь хангалттай гэж анх хэлж байсан. Асуудлуудын маань хамгийн наазахын жишээ гэвэл би ахад өөрийн бодлоо хэлэх хэрэггүй жишээлбэл хүнс авахд зөвхөн ахал сонгох хэрэгтэй. Би саналаа хэлвэл үгүй л гин. Хид хідэн удаа давтагдсны эцэст би анх ахад хэдэн үг гэлвэ. Би ч бас хүнсний 3-1-ийг төлдөг. Өөрт болон бидэнд хэрэгтэй санагдсан зүйлээ амаар байна гэвхэд тэгвэл чамд амьдрал үзүүлж бас чадна шүү. Чамаас би баг мөнгө авдаггүй шүү гэх мэт амар биш ч бяцхан сүрдүүлэг маягаар үргэлж ийм үгс хэлдэг. Миний авъя гэсэн зүйлс тансаг хэрэглээний лаг зүйлс биш. Нарийн ногоо хоолны хамтлагч их зүйлс. Ахад байрны хөлсөө нэмээд өгнө гэдэг миний хувьд жоохон хүндрэлтэй учир нь би Монгол төгрөгөөр сар бүр 1.4 сая төгрөг төлдөг. Энэ нь миний цалингийн 2.1 юм аа. Гэхдээ энэхүү болдог харилцаа нь гол асуудал биш. Хамгийн хэцүү зүйл нь ах маань үнэхээр төгс өөлөгч гэж би боддог. Зөвхөн өөрийнх нь хийсэн зүйлс л гоё сайхан төгс. Жишээлбэл ихч болон би хоол хийхэд ах муухан амттай онцгүй гэж ихэвчлэн хэлнэ. Би тийм ч муу тоогооч биш. Учир нь би хоолны чиглэлээр суралцдаг. Ихч маань ч адил хүн идэхийн аргагүй хоол хийж байсан удаагүй. Би тоол хийхэд голж заван амтгүй их мэтэр
өөлөн өөртөө бэлэн гомын хийж идэх жишээний. Ах гэхдээ өөрөө дажгүй сайн хоол хийдэг. Гэхдээ хаяа тэрнэ. Над руу байн үг хайдаггүй ч эгч рүү үргэлж үг хайдаг. Бохир заваан, ажилгүй, удаан, дургу бол хийхэ боль гэх мэт үгээр их хатгана. Мөн бусад хүмүүс ч тэгж хэлдэг. Манай эхнэр надаас муу хоол хийдэг, ажилгүй анхаа байхгүй гэж. Харин эсэргээрээ ах би бол Тэнгэрийн амтан, бурхан мундаг гэх мэт. Шууд утгаараа өөрийгөө тэгж хэлдэг. Гэхдээ би joke гэж найддаг. Гол усан зүйл нь гэвэл ах сайхан үнэхээр их уурсан. Гэр ёстой заваан байнгын бохир байвал хүүхдүүд ийм байдалтай тасна. Хүүхдүүд чам шиг заваан болно гэх юмээр эгч рүү дайрч ихсэн мэдээж 2 жоохон хүүхдтэй айл учраас замбраагүй байх нь ойлгомжтой. Учир нь би ч мөн адил бяцхан төрсөн дүү нартай ахын байн хэлдэг юм нь чи болдоггүй чи чаддаггүй гэх үгсийг үргэлж хэлдэг. Гэхдээ хамтдаа хий гэж боддгоо. Үнэхээр сонин зүйлс дээр дандаа уурал цухалдаж яг л сарын тэмдэг нэрсэн өсвөр насны охин шиг үргэлж аашилдаг. Гэхдээ тэр нь өдөр болгон ирс юм шиг. Oh god. Хүндлэнгөө сарахад ах өөрөө ч тийм цэвэрч харагддгоо. Ажилгүй амарчгүй өдрөө өөрөө гэрээ цэвэрлж харагддгоо. Магадгүй ганц асардаг Магадгүй ганц амардаг өдрөө амархыг хүсдэг байх л та. Гэхдээ бас огт юм хийдэггүй, ярихаас цаашгүй гэсэн үг бол биш. Заримдаа хитрхи шугам давсан зүйл хэлж байгаа юм шиг санагддаг. Бидний удам судралуу дайрдаг. Бид тиймч баян айлын хүүхдүүд биш. Өсөж төрөнсөн газар гэр бүлийг маань арчаагүй гэж шууд хэлэхгүй ч далд утгаараа тэгжил хэлдэг танаахан арчаагүй гэж. Тайлбар хэлэхэд гэрээ өдөр бүр наад захын асуудлаар цэвэрлдэг мэдээж цэвэрлсэн ч хүүхдүүд байгаа учраас дорхноо заваардаг. Идэж байсан хүүхдийн хоол тоглоом гэх мэт. Ах болсон хойно цэвэрхэн байхыг ярих биш үргэлж муу талыг нь л байнг ярьдаг. Шууд утгаараа давслаагүй хэтрүүлээгүй. Энд ирээд 1 жил болоход магтаалын үг амнаас нь сонсч байгаагүй. Намайг магтгээд байгаа юм биш. Хамтран амьдрэх чихнэрэл магтаасаа гэж хүсдэг. Хэлсэн гайхалтай үг нь би чиний хийсэн хоолыг идэж байгаа нь магтаал гэх мэт. За ахыг арай л их муу хэлчихлээ. Ах өөрөө тиймч муу хүн биш ч ирснээс хойш өдөр болгон нүүмээр санагдтал дарамт өгдөг болохоор хэлмээр санагдсан юм аа. Чадaltaй бол нүүмээр байгаа ч ганцаараа нүүгээд явхад 18-та гадаадад ирээд 1 жил болж байгаа надад одоогоор боломжгүй байна. Мэдхийг хүссэн зүйл маань асуудал үнэхээр ихч болон надад байна уу, ахад байна уу? Нэрээ ахыгч бид гурлаа ажил хийдэг. Ахыгч хоёр өглөө 8-аас 17 хүртэлх цагаар адилхан ажилладаг. За тэгээд тэтгэх нурчлаа уучлаарай хоёроо апдейт хүсвэл мөн асуулт байвал хэлээрээ үргэлж подкастыг сонсдог учраас ахаад формороо хариулт бичиж санал бодлоо хуваалцаж болно. За. Юу ч гэсэн сторигоо явуулсанд баярлаа. Тэгээд хариу өгөлгүй амар үзсэн. Хариу өгөлгүй. Энэ одоо 2 сарын өмнө бичсэн сабмишн байна тийм. Тэгээд гэтээ одоо ингээд амар ийгүү. Ягаад гэхээр энэ бүр яг жинхэнэ хүмүүс болж байгаа байхгүй. Өмнө ч гэсэн жинхэнэ хүмүүс л гэхдээ ингээд биднээс амар хоол хүмүүс байхгүй. Тэгээд ингүүд одоо ингээд амар юм нандин тийг санагдаж байгаа. Тэгээд ингүүд ингээд бас хамаагүй ингээд ярьж бас болохгүй шиг амар санагдаж байна. Одоо бас ингээд юм хүний амьдралд яаж нөлөөлөхийг мэдэхгүй болохоор. Гэтэ яг уу гэтэ эндээс угаасаа тэгэл ойлгомжтой байсан. Үгүй амар катэн драйв. Тэгээ яг уу надад нэг тийм сэжүүр байна. Ямар тэр нөгөө нэг та хоёрын хоол амтгүй байна гэд өөрөө гомж чанаад иддэг гэдсэн шүү дээ. Ах зүгээр гомж. Тэр гомж идэх. Зүгээр гомж идэх шалтгаан байсан юм болоо. Тэгээд яг уу юу гэхэд бас одоо хоолны чиглэлээр суралцдаг гэж шүү дээ. Тэгээд үнэхээр мэдээд сурж байгаа хүн чинь гоё л хоол хийж байгаа шүү дээ. Тэгээд тэнгүүтээ яг нөгөө нэг амтлагч авъя гэдэг нь ч гэсэн ингээд ойлгогдож байгаа байхгүй юу. Тэгээд би нөгөө ахыг нөгөө нэг давс перцээр хоол амталдаг юм болов гэж. Тийм давс перцээр хоол амталдаг. Тэгээд яг нөгөө нэг махал иддэг өө. Тэгээд нарийн ногоо зүгээр юу ирав гэсэн чинь тийм реакшн гаргасан гэдэг чинь. Тэгээд харин тэгээд нөгөө яг манай нөгөө нэг OP ингээд амар нарийн андан гоё хоол хийгээд тэгэнгүүт ах зүгээр цөөн буудаг. Тийм ялгаа гадаад байгаа юу? Тэгээс над бүрийг дандаа тийм махсаад ингээд ингээд гоё юм жоохон гадаад хоол хийж мэхээр ингээд голоод идэм болоо. Тийм жоохон ногоо heavy. Тийм ногоотой илүү хоол. Тэгэхээр амтгүй санагдаад байгаа гэдэг байж магадгүй л.
магадгүй яг нөгөө texture-нээс нь болоод тийм. Тэгээд угаасаа тэр хүнд тааруулж амьдрна гэж байхгүй шүү дээ. Юу нь бол тэгэл мэдээж угаасаа ахыг нь би бол угаасаа энэ OP-ийн талд байна. Ойлгомжтой. Үнэхээр амар мундаг аахгүй 18 настай тэгэл гадаад очиж шууд ажил хийгээл хоол түрээсэнд нь оролцож байгаа гэдэг чинь амар миний лам мэдхий манай хамаатнуудаас ингээл гадаадад өгөө нэг одоо бас ингээл ахмахындаа очихороо ер нь бол яг уу ингээд өөрийгөө авч явах хэмжээнд зардлаад аадаг болохоос биш тэгэж амар оролцдог бүр ингээд тэгэж хэмжээнд тусал мөсөж байгаа гэж лав сонсож байгаагүй ер нь тэгэл хүүхэд болохоор нэг ихэндээ ер нь амар яадаг штэ ойлгоол харж үздэг ч юм уу те тэгэл тэнгүүд 18 хүрс хүүхдийг шууд ингээд тэгж ин гэхээр ер нь би лав бүр амар бахархна манай дүү ингээл амар оролцоол ингээл одоо чи яг ингээд гэрт манай дүү хурж ирэл ингээл хүнсэнд оролцоол түрээс төлөөлөл би лав амар бахархна өөр ингээд ямар хөрх юм бэ ямар том болцсон юм бэ те тэгээд тэнгүүд ингээд өпиг ингээд амар appreciate хийгээд ингээд мундаг дүү шүү гэхийн оронд ингээд зүгээр эсвэл зүгээр чимээгүй амьдч болно шүү дээ ерөөсөө ингээд те жоохон бибинийхээ амьдралд оролцдгоо жоохон тийм санагдлаа. Одоо эхнэр нь бас адилхан 8-аас 17 хүртэл ажил хийдэг гэж байна шүү дээ. Харин тий. Тэнгууд ахын хандлага болохоор эхнэрийгээ зүгээр яг гэртээ байдаг гэрийн одоо нэг одоо housewife гэдэг байдлаар хараад байгаа юм шиг санагдав. Яг адилхан ажил хийж байгаа, адилхан цагаар ажил хийж байгаа. Тэнгууд эхнэрээсээ ингээд бас тийм нөгөө housewife duties-ийг ингээд тулт хийхийг ингээ шаардаад идэг. Тэрийг бас нөгөө нэг ингээд ажил хийж харддаг хүмүүс байдаг шүү дээ. Одоо хүүхэд харах. Гэртээ хоол хийж мэж гэр цэвэрлэхийг ажил хийж бодохгүй. Тэр чинь яг үндэ нөгөө full time ажил шүү дээ. Full time ажил байхгүй юу? Бүр ингээд 24 ажил тэгээ тэнгүүтээ цалингуу те. Тэнгүүтээ цалингуу зүгээр оршиж байгаа. Тэнгүүт мэдээж ихчнээс амар хэцүү байгаа юм шиг амар сонсогдлоо те. Надаас ихчэн амар одоо их чинэгтэй бүр ингэ дүжирсэн байд юм болов магадгүй л амар анханасаа нэг тийм ааштай хүн байсан бол тэгээ ер нь гэхдээ анханасаа тийм аштайг нь мэдээд суудсан болохоор зүгээр гэдэг гэж магадгүй тэгэхгүй нөгөө нэг мэдхгүй одоо тэгээ хүний амьдралд яг яаж эхэлснийг мэдхгүй болохоор заримдаа нөгөө нэг тиймэрхүү хүмүүс байдаг ш нөгөө яг мэдхгүй хамт амьдраад эхэлдэг тэнгүүтээ ингээд тэрийг ингээд нөгөө нэг баг тэрэнд нь тасах хэрэгтэй болдог тэгээ тийм болохоор яг хүмүүс яг нөгөө нэг би яг тийм юу сонсч байсан байхгүй юу нөгөө гэрлэх гэдэг бол тийм том үйлдэл биш ээ хамт нүүж ороод нэг доор амьдрч эхлэх нь бараг тэрнээс илүү том үйлдэлээ гэдэг тэгэд яг нөгөө тихгүйгээр хамт одоо нэг тодорхой хэмжээнд удаан амьдраад бие биенийхээ одоо эхлээд honeymoon phase нь байна хамт амьдрч эхэлж байгаа юм чинь өдрөөр ингээл амар жаргалтай тэгэн гот нөгөө нэг жижиг сажиг юмнууд одоо нэг жилийн дараанаас ч юм уу одоо харагдаж эхлэв штэ одоо тэр хүний одоо юунууд гэрээ яаж авч идэв юм уу хоол одоо би биенийхээ ямар ч одоо хоол идэж уудаг одоо тиймэрхүү юмнууд нь бол жилийн дараанаас айгу тодорхой болоод эхлэв штэ honeymoon phase-нд дуусаад тэгснийхээ дараа яг ингээд за би энэ хүнтэй ингээд цаашдаа амьдрал үнэхээр амьдрч болохоор байна уу гэдгээ сайн бодож үзчихэж тэрний дараа гэрэлсэн ингээд хамаагүй зүг санагдахгүй манайхан ч зүгээр шууд баг хамт амьдарч үзээгүй хоёр талтай үйлхэж явж байгаа шууд соёл нь тийм шүү дээ. Одоо жишээлбэл бэр гуугаагүй байхад хамт амьдруулж болдгоо. Хамт амьдрахыг одоо бараг нөгөө одоо эмэгтэйгийнхэн тал нь амар эсэргүүцдэг. Одоо манай охиныг үнгүүдүүллээ гэдэг утгаар те ирж гуугаагүй байж чи айлын хүүхдийн гэрт очиж амьдрах гэлээ гэж хүүхдээ буруутгах. Тэгээд тиймэрхүү тэрс хамт амьдруулахгүй гэд гүрийгээд байдаг. Тийм тэгээд бид хоёрын хувьд бол яг ковид тарстай. Бид хоёр зүгээр амар далиндуулсан. Манай найзууд ч гэсэн амар далиндуулсан. Тэгээд ковид тараад бид хоёр хамт карантинлэгч та упс. Тэгэл шууд тэрнээс хойш цайчлаа л та ер нь. Тэгээ ер нь цайрсан л та. Гэтэ яг миний талд ер нь нэг тийм эсэргүүцэл энэ бас байгаагүйс. Угаасаа мэдчихсэн болохоор өмнө нь зүгээр нэгээд эцэгтэй нууцсан бахад шал өөр юм яриа ер нь явчихсан шүү. Шал өөр юм байд. Гэтэ ер нь хамт амьдрах гэдэг чинь ер нь амар том шалгуур. Тэгээ тиймгүүтээ хайртай биш хүнтэйгээ хамт амьдрах чинь үнэхээр бүр яг
нэг бол үнэхээр гоё байж чадна, нэг бол зүгээр там байдаг. Эсвэл ингээд бүрсээ хоорондоо харьцахгүй байж шиг дундуур нь ямар ч асуудалгүй явах боломжтой гэх юм уу. Тэгээд одоо ингээд гадаад хүмүүс болохоор ингээд ийм асуудлыг шийдэхэд те ингээд за би хоолныхоо мөнгөө ингээд танад ингээд оролцуулахаа боллоо. Би өөрийнхөө хоолыг авч идэнэ. Би өөрийнхөө мөнгөөр өөрийнхөө хоолыг авч идэнэ. Миний хоол тусдаа хөрвчн дотор би ингээд өөрийнхөө хоолыг тусгаарлаад ингээд тавьчихна гэж шийдэн заяа. Тэгвэл Монгол хүмүүс болохоор шал өөрчлөж байгаа байхгүй. Динамик амар чухал. Тэгэл нэг ингээл энэ танай хүүхд чинь одоо нөгөө ах нь те эцэг их рүү гэж холбогдож байгаа ш танай хүүхд чинь ингээд бүр амьдрал амар хэцүү болгоод энэ хүүхдээ. Тэгэл хэцүү болчихж байгаа байхгүй. Тэг ингээд амар ингээд юмыг ингээд дотроо ингээд шийдвэрлэх те ингээд ярилцаж шийдвэрлэх тийм ерөөсөө юу байхгүй. Тэгэл ингээд бараг нөгөө асуудлаа ингээд зүгээр дэлгээл ингээд шаардлага тавих бодол ингээд шууд дэлгээл өөр гадны хүмүүс 3 дахь 4 дахь хүмүүсийг ингээд оруулж ирээл. Тэгэл тэнгүүд нөгөө бүр хамаатан саданлуу хүртэл тэр асуудал нь яваал. Тэгэл энэгээр ховж болоод. Тийм тэр нь ховж болоод нэг хүн унгаал тэрүүгээр нэг айл гэр сүйтгээд байгаа юм шиг. Харин тий. Тэ амар харамчлалын хоолоо хуваалцдаггүй бараг тийм л юм яриад л ч шүү дээ. Баахан имэнэр тийм хоорондоо тийм уцаар яриад сууч. Тийм харамж юм гэж байсан гэл бараг тийм л юм болол өнгөрн. Тийм болохоор ингээд тэгэж амар хэцүү. Үнэхээр гадаад хүн ингээд зүгээр Reddit story уншижсэн бол те зүгээр наа хүндээ би ч гэсэн мөнгө төлж байгаа би ч гэсэн хоолоо авмаар байна гэж хэлтэй. Тэгээд эсвэл би ингээд өөрийнхөө хоолыг л аваад өөрийнхөө хоолыг ижиж чинь бид ингээд хүүхдүүдийн чинь хоолнд санаа тавихгүй та нарын хоолнд санаа тавихгүй зөөр тэр нөгөө унтж байгаа тэр юугаал специал түлэн тэрнийгээс түрээсийг түлэн хоолоо юугаал яан тэгэл ингээ хамаатнууд болохоор амар хэцүү. Тэгэл яах чарахгүй надаа ингээд амар онцгой ингээд энэ явах тусам ингээд улам ингээд амар хэцүү болох байхаа. Тийм тэгээд манай OP одоо чадхаараа одоо ингээд харин тийм нүүж гарахад төвчж чадах хэмжээнд л байгаа. Тэгэл тэг чин цаг хугацаа явах тусам тэгэл төвчж чадах хэмжээ бол ингээд халаал ирэх байх гэж бодож байна. Нөгөө нэг юм яг ингээд унтах гал хөвтөж байгаа ч гэдэм үү нэг юм дүүд гээд нэг одоо юу ч юм ингээд нэг дуурд нь штэ. Ах нь ингээд амар цаг чипсэд яах. Тэгээд нэг унтах гал хөвтөж байгаа. Тэгээд I can't do this anymore гэдэг. Тэгээд угаасаа яг нэг юм дээр ингээд одоо яахын тэр одоо муу юмд нь ингээд төвлөрчингууд өөр юм нь ерөөсө харж чадах юм чинь. Тэгээд тэр нь ингээд явсаар хагаад зүгээр тэрнлүү нь ингээд төвлөрсөөр байгаа. Тэгээд бүр яг ингээд үнэхээр тасгарахгүй л болно. Аяхтай халуун юм уу хараа. Жоод бодог тийм хүн байвал тэгээд бодоо штэ. Бохмогч ажиллахаар. Тэгээд бодоо. Тэгээд миний бодлоор одоо энэ дэр ингээд энэ ах бол үг хүлээж авах хүн гэж би л бодохгүй наа. Тэгээ шууд хэрүүл болол чи манайхаас зайл их баг. Тэмстэй. Тэгэл юунгууд их чин амар хүнд байдалд орчиж байгаа болох. Тэг амын гол нь. Их чин тэгээ OP ингээд тэ үнэхээр ямар нэгэн боломж нь гараад айлс ингээд өөрийгөө аваад гаргаад өөрөө байр түрээслээд ингээд амьдралаа гэж бодъё л доо. Тэгээд юунгууд их чин үлдэн штэ. Үлдэхээс үр арга байхгүй хүүхдтэй үн чинь. Тэгэл тиймгүүд их чин тэгэл улам илүү ингээл ах нөгөөний хамаг уураа ихтрүүн гаргана гэх юм уу. Тийм л асуудал болох гэдэг нь л да. Тэгэхээр ингээд амар эвгүй ингээд ялах ямарч болно. Хинж ялах ингээд боломжгүй. Ах л ядаад байна. Тий ах л ялах. Ах л ядаад байна. Тургуурчлээ. Гой мэдээл. Тий гой мэдээл. Чипс чангидэл. Осоогаад өөрсдөө юм яд тэгээс тий. Эврэн таалагдахгүй байна. За тэгээд тас мэдхгүй л дээ. Сайн авч юм билүү хэмээн. Үгүй тэгээ угаасаа яг үнэхээр л яг би ямар нэг юм гайгүй сайн болоод болдог болоод тэгэл бодвол хамт энэ тэгэл хэлэхүүтэй тэр их чинь. Тэгэл одоо айлд байгаа юм чи яалтай байлээ тийм үстэй. Тэгэл чадхад ядгаараа яг ингээл аяыг нь харуулж байгаа л тэгэл одооноос яг өөрийнхөө тэр тусдаа гарах бэлтгэлээ ер нь одооноос ингээд баг багаар хийж эхэлсэн дэр. Одоо яаж игээл мөнгө хажуу тийшээ. Тэгэхээр хэцүү юм дээ амир. Тэгээд дээрэс нь юу яаж болохоор төрөөс өгч болохоор мөнгө яаж хадгалъя гэл үнэхээр хэцүү маа. Яг энэ дээр юу яхаа битээр ингээд опитэ ингээд
амар ойлгож जैन. Тэгтээ ингээд нэг юм гоё ингээд зөвлөгөө өгөхээр битээрээс ингээд ерөөсөө ингээд гоё зөвлөгөө. Тэгээ угаасаа тэгээд үнэхээр ингээл энэ асуудлыг бүр ингээд төвчгүй нэ ингээд тэмцээ гэдэг үл тэгэл үнэхээр амар их зардалтай гэх юм чинь тийм л болох гээд байна. Тэгэл зүгээр төвчвэл хугацаа орно. Нилийн хугацаа орох бах. Мөнгө хадгална гэдэг чинь бас л тэ. Тэг яг уу бас тийм юмнууд судалт үзээрээ яг одоо гадаад ч бас 1 жил болсон гэхээр чинь бас аваад гайгүй тасч эхэлж байгаа болов уу гэж би бодож байна. Ингээд нөгөө хамт амьдардаг roommate-тэй болоод нүгэ гарчдаг ер нь гадаадад. Тиймэрхүү юм бас судлаад үзэхгүй юу? Юмигээж мэтлээ бас нэг монгол охин хайж байгаа ч юм билүү. Заавал монголоо халбтай ч уу ер нь охин хүүхэд өөрийнх нь үеийн охин хүүхэд байвал ер нь гайгүй хүн таарад roommate болоод гарах боломжтой ч юм билүү. Тэ? Тэгээд тийгээд ерөнхийдөө аль болох тэгэл бие даахал хэрэгтэй болох бах та. За дараагийн story. Хай энэ цагтлыг унших өдрийн минь кино цаашаа подкастаа сонсоод гэрээ цэвэрлэхээр ёстой гоё хурдан зовлонгоо цэвэрлэхдээ дуусчихдаг болохоор та хоёртой их баярлалаа шүү. Яг л зөв сонсож байна. Харин яг ингэ сонсох хэрэгтэй. За тэгээ шууд ярианда оръё. Би жилийн өмнө нэг хэсэг Tinder нэлээд ашигладаг болчихсон байсан юм аа. Майчилсан хүнтэйгээ сошиал хаягаа солих ч юм уу, уулзах зориг хүрэхгүй ч гэсэн нэлээд хэдэн хүнтэй зэрэг чатлаад дургуун өргөл болоо л өөр хүнтэй бичлсэн. Тэгж яваад нэг өдөр өөрөөсөө 3 анхныг залуутай майч болсон юм аа. Би өөрөө тэгэхэд 20-тай байсан. Tinder дээр байдаг гарууд ер нь дандаа шал уйтгартай юм асуудаг. Сайн уу, юу хийж ийн, хаан сурдаг вэ, хэдтэй вэ гээл. Тэгсэн тэр залуу бол шууд л кино, ном сонин яриад өнөөдөр ажил дээр ийм юм болоод энтергээд аягүй хөвгчлээ санагдаад хэсэг нилийн чатлаад инстаграмаас солилцож аваад сүрхий болвоо бид хоёр чинь. Тэгээд нэг өдөр уулзахаар болоод нэг газар орж ирээд хоол дээд. Тэндээ нилийн сууж юм яриад жаахан алхаж байгаад намайг автобусан суулгаж өгөөд салсан юм. Тэгэхэд тэр залуугийн яриа бие авч явж байгаа нь надтай харьцаж байгаа нь гээд надад үнэхээр таалагдсан болохоор ахаа жаахан хамт баймаар л байсан. Харсны дараа болгоомжтой ярьсан уу? Чи ястай ярьсан юм болгоно инээгээд хүн хөөргөчдөг хүүхдээ нэнтэр гээд намайг байхан цаашлуулаад хоёулаа ер нь сонин адилхан юм аа. Би эмэгтэй байсан бол яг чам шиг охин байх байсан бах гэдэл янз бүрийн юм яриад шүнжин чадалсан. 7 хоногийн дараа ахиж уулзахаар болоод юу хийх үү гэсэн чинь нэг бол хоёулаа танай гэрийн ойр хавьд рамен идий эсвэл чамд зүгээр гэвэл манайд кино үзье гэхээр нь би юм итгэхээр өмнөхшгэ юм болно гэж бодоод өшөө удаан хамт баймаар санагдаад танайд очиё л гээд аваад хаялаа. Замдаа бас бүтэхгүй муухай юм бодоод айжээ салгалж уулзсан. Тэгээд уулзаад нэг хүнсний зах орж хоолны юм аваад хоол хийж идээд хөөхөн 17 again гэдэг кино үзчихээ дараа нь тэр Severance гээд гой цуврал байгаа. Тэрийг үзийгээд эхний ангийг нь үзэж байтал цаг бүр 10 болчихсон байхаар байсан болохоор би оройтчлоо харьлаа гээд намайг автобусан суулгаж өгөө салсан. Тэр өдөр тэр надад нэг ч хүрээгүй, тухгүй байдалд оруулаагүй болохоор би ч бүр тайвшраад хармааргүй байсан ч гисэн яаж дүнгэж хоёр дахь уулзж байгаа залуутайгаа хонох вэ гэж бодоод их л дургу харсан. Автобусны буудлын руу явах замдаа бас нэлээд их юм яриад нэгээ илүү сайн мэддэг болвоо. Би ч хөөрөөд нөгөөгийнхөө суутчихсан. Би ч хөөрөөд нөгөөхийгөө суутчихсан. Нөгөөх маань ч дараа нь ийшээ явъя тгий ингийгээд их гоё байсан юм уу. Тэгсэн тэр оройноо намайг болгоомжтой харьсан уу энэ төр гэж асуусангүй бүр таг. Маргааш нь юм бичихгүй болохоор нь би ер нь таныг юм бичхийг хүлээдэг болчихжээ. Тань руу юм бичээд байхаар төвхтэй байдгүй гэсэн чинь төвхтэй бол санагддгүй. Гэхдээ чамаа юм бичгэд ч би өөрөө бичихтэй ч юу ч боддгүй штэ л гэсэн. Тэгээд хэд хоногийн дараа би өөрөө төрүүлээд уулзъя гिचгсэн юм. Тэгсэн тгийгээд намайг хичээлээ тарахад ирж аваад уулзаад 1 цаг бильярд тоглоцоход за харьцгаах уу гэдэг юм да. Би уг нь найзуудтайгаа уулзах байснаа болоо тэр хүнтэй уулзмаар байсан болохоор тэд нарыг мураад уулзсан чинь тэгээл салах болчихсон. Тэгээд уг нь би ахаа жаахан хамт байснаатай би өлсөөд байна гэсэн чинь юм идэх юм шиг болоод хаашаа ч юм алхаал байсан. Тэгэхээр нь би хоёулаа ер нь хаачаад байна гэсэн чинь би энэ дойрхон найзтайгаа уулзах гээд тэр газар руугаа л явдаг юм уу гэхээр миний уур хүрээд
За тэгвэл би буцаа сургууль орлоо гэд намайг сургууль руу хүргэж өгөөл салсан. Тэрнээс хойш би нэг л уур хүрээд юм бичмээргүй санагдаад тэр болохоор над руу хачаачи эрэхтэй найз руугаа явуулж байгаа юм шиг хард рил явуулаад байхаар нь би блоклчихсан. Би өөрөө хитрхи ургуулж бодоод байдаг болохоор тэрэндээ догтлоод их юм хүлээгээд байсан юм болов уу? Эсвэл би гэрт нь очиод оройжонгоо хоёулахнаа байсан мөртлөө юу ч болоогүй болохоор тэнэг санагдсан юм болов уу? Бас зүгээр байж байснаа гинт блог хийчихээр тэнгэл санагдсан байх та. Урт юм бичсэн дуучлаарай. Бас баярлаа. Fuck that guy. Зайлцэл. Яа. Зүгээр гэхдээ амар яг performative mail гэсэн юм шүү. Тэгээд ихний болцоон дээр ингээд уулзсангууд ингээд айгүй юм ингээд ном кино минь. Тэгээд ер нь тийм л дээ нөгөө ихний болцоон дээр нөгөө хүн чинь хамгийн performative дээр хичээл амар оролдож байгаа шүү дээ. Ер нь тэгэл dress to impress тэгэл өмсөн хувцснаас ахуулаад бүр ингээд бүх юмаа байж болох хамгийн performative дээр тавьсан байгаа. Тэгээ тэгэнгүүт хоёр дахь уулзалт боллоо штэ. Тэгээ тэгэнгүүт нөгөө арай тийм тухтай өөрийн гэсэн орчиндөө яаж хүлээж авч байгаа. Тэгэхээр ингээд тэр нэрээ багсаад тэгээ гурав дахь уулзалт дээр яг хүнийг нь харсан байгаа байхгүй. Яг ийм хүн байсан байгаа байхгүй яг үнэндээ. Тэр эхний өдрийн тэр уулзалтын хүнийг бол ер нь зүгээр мартсан. Тэр хүн чинь энэ хорвоод оршдгоо байхгүй юу. Зүгээр тэгээ хийсвэр тийм тэр хүн бол зүгээр л жүжиг байсан. Тэгээ яг энэ гурав дахь уулзалтын чинь хүн яг тэр хүн байсан байхгүй. Тэгэхээр ер нь нэг тийм араас нь одоо ингээд тэг харамсах шаардлага байхгүй. Энэ хүн бол зүгээр уус худ гар байсан байна. Тэг уусаа. Тэгээ уус 3 ах байж өөрөөс нь 3 дүү юм шиг. Тэг ер нь ер нь тэгээд хилчээл хэрэгтэй шүү дээ. Яах гээд байгаа юм тэгэл алцганаад байж байгаа юм. Хүний цаг хугацаа. Надад л ингэж бодогцсон. Ягаад ч юм ингээд энэ залууд ингээд өөр яг ингээд амар сайн таалагддаг хүн байгаа. Өөрөө нэг хүний ингээд бас ингээд нэг хүлээгээд ингээд байждаг заяа. Тэгээ нөгөө хүн нь ингээд өөрийгөө сонирхоо болохоор ингээд өөрөө бас ингээд өөр хүмүүс сонирхоод тэгжингууд нөгөөх хүн гинт юм гээл юм бичээл хаа уулзалтаа гэж болоод ирэнгүүт нөгөөтгөө өмнө нь өөр уулзж байгаа хүмүүсээ гинт хаяал тэд нартайгаа амар хүүтэй харьцаал нөгөөт рүүгээ яваал тэгэлэнгүүд нөгөөт хүн дахиад хайчдаг ингээд гоё харьцажсэн бас ингээд болчдөг тэгэнгүүт буцаал тэгээд энэ залуу өөрөө ч мэдхгүй ингээд ийм одоо ийм токсик ийм дейтинг стайлтай болсон байж магадгүй. Нөгөө өөр хүнээс ингэж ийм хүлээж авсаар байгаа тэрийг нормал юм шиг боддог болсон. Тэгэнгүүтээ тэр зан арын шингаа яг өөр дахиад ингэж шинэ хүнд ингэж бидрүүлээд байдаг. Тэгээ тэрийг ерөөсөө ингэ өөрөө ч анзаардаггүй мэддэггүй. Тэгээ хинч тэрийг нөгөө call out хийгээл чи тэгсэн надад тэр чин таалагдахгүй байна. Ингээд юу хүсэж байгаа ч байлахгүй байна ингэж амар шууд ингэж тулгадгүй болохоор мэдхгүй яваад байдаг. Тийм ч байж магадгүй. Эсвэл зүгээр асуулж биш магадгүй. Гэтэ ер нь асуулах уу? Асуулахаас. Тэ. Гэтэ ер нь бол Tinder-ыг нэлээ мэрэгчсэн гар байна тийм ээ. Ингээд ийм opening юм уу хамаагүй бус хүмүүсээс ингээд амар impersonable байгаа л өөрийнхөө ингээд өдөр тийсэн юм уу яриад ингээд айгуу тийм нээлттэй байгаа юм шиг мөртлөө яг үнэндээ ерөөсөө яадаг. Гэтэ яг тэгж бодож байна уу? Одоо нэг хоёр дахь уулзсан дээр гэрт нь очсон чинь ингээд унтаа чивтэйг болохоор нь ингээд сонирхохоо болчлоо. Магадгүй угаасаа яг тэгээд өөрөөс нь ялангуяа манай OP өөрөөс нь дүү одоо сурдаг охин байгаа шүү дээ. Тэгэнгუთ яг ингээд амар юм харин тий юу яасан байж магадгүй бах. Нэг ер нь бол ингээд яг арай юу одоо туршлагагүй ч гэдэм үү тиймэрхүү байдлаар харцсан ч юм уу. Тийм. Эсвэл нөгөө нэг тэгж бодсон байж магадгүй. Энэ айлын сайн охин байна. Тэгээ угаасаа айлын сайн охин юм чинь над шиг юм юугаар траштай. Угаасаа унтаж хөвтөхгүй. За ингэ цагаа үрээд яах ингээд тэгээ чамайг ингээд угаасаа өөрөө чинь болиулах гад те. Өпиг ингээд өөрөө ингээд за чи угаасаа бүтггүй мэн ингээд блоклаад өөрөө явуулахын тулд ингээд нөгөө hard тийм real intro явуулаадсан шүү дээ. Тийм гинт нөгөө DM-лж байгаа тэр нөгөө нэг стайл нь өөрчлөгдөд явцсан гэхээр надаас тэгсэн байж магадгүй мэн. Яг хаа тэгж бодвол бас recyclable trash гайгүй тий. Ингээд потенциалтай гэж байгаа тий. Ирээдүйд засрах потенциалтай. Байдлаар эрэгтэй хүмүүсийг бас ярьж мэрж байгааг сонсч байсан.
Яг ингээд зүгээр нөгөө охин нь болохоор зүгээр ерөнхийдөө нэг тий унтаж хөвтөл өнгөрийгээд ингээд харж байсан. Тэгээ тэгэнгүүт нөгөө охин нь ингээд амар genuine тий үнэхээр nice person. Тэгээд ингээд үнэхээр надад бол тий гоёдох юм байна ч гэдэг юм уу. Тий надад яриад сүүчиг цагаахан байна гэдэг ч юм уу. Тэгэж бодонгуудаа ингээд зүгээр ингээд гинт харьцаа нь ингээд хүйтэн болоод ингээд ерөөсөө хариу мариу өгөх нь багсаал гостлол. Тэгээд ер нь тэгж ер нь ярьж байгааг ер нь сонсч байсан. Тийм тактик байт юм билээ шүү. Октоуда. Би ч мэдэхгүй л дээ. Би ч ер нь үерхэж үзээгүй штэ. Тэгэхээр бас ингээд ерөнхийдөө нэг тийм яг юм зөвлөгөөгөө сууж явах тохирсон юм биш л дээ. Намайг гөөсөлдөг байсан. Ядраг. Ер нь цаягтай хөөрхөн хүүхдээ наа. Өпи амар надад амар таалагдлаа хөөрхөн санагтал. Яа. За өнөөдрийн сүүлийн story манай кино цаашаа Reddit дээр, subreddit дээр постлогдсон пост байгаа. Энэ болохоор манай 4-р ангийн нөгөө хамтран ажиллагч нар coworker-уудын тухай ангийн дараа постсон пост байсан. За тэгээд нэр нь болохоор явдалтай coworker гэдэг нэртэй. Сайн уу? Episode 3 My Friend is a Hoe story-г сонсоод ижил зүйл тохиолдоод ажилласаа гарснаа бичгээр шидлээ. Би нэг жижиг худалдааны байгууллагад Нябо хийдэг байлаа. Би өөрөө одоо 26 таа эрэхтэй. Тэр үед бол дөнгөжл сургуулаа төгсөө тэр ажилд орсон юм аа. Манай ажлын нэг ихчд дөнгөжл 30 гарсан хөөрхөн ихч байсан. Инхчин гэж нэрлэе. Манай ажлынхаа их дургу араар нин өстө үнэх шиг үүх энэ төр гэдээ ярьдаг байсан. Тэр нь надад огт таалагддаг байлаа. Учир нь тэр ихч ажилдаа тийм сайн биш ч гэсэн юмыг болгочихъя, бүтээчихье гэсэн сэтгэлээр ханддаг санагддаг байв. Тэгсэн нэг их худалгүй манай компани олон жил оруулж ирж байсан байгаа брэндээ тусад нь компани болгоод ажиллаж байсан хүмүүсээ шилжүүлээд инхчин ихчийг захирлаар нь тавьчихсан. Намайг захирал. Манай захирал эрэхтэй 35 орчим насны Бата гэж нэрлэе. Манай захирал намайг чи ороод удаагүй ч гэсэн ажилдаа сайн байгаа болохоор цалингч нэмээд шинэ компани Нябогоор тавья гэв. Хүмүүс ч яаж зүгээр байх вэ? Энэ яг захиралтаа явуулдаад ингээд захирал болчлоо энэ төргээд ярьсаар л байсан. Би бол дотроо эднэр атаархаад л муусан юмнууд хөөхөн залуухан эмэгтэй сайн явж болдоггүй юм уу? Намайг ч гэсэн эмэгтэй байсан бол ингэж яриндаа гэсэн юм бодоод заримдаа бүр ам мөр. Инхчи ихч бит хоёрын компани талаар ярих эхний уулзалт дээр хүмүүсийн яриаг гадарсан хэцүү байна гэхээр нь хүмүүсийн саяны үгнүүдэд хэлж аргадваа. Бид хоёр өмнө нь нэг их харьцаж байгаагүй ч миний орсон шинэ компани захирал болохоор маш их ойр ажиллах хэрэг гарч харьцаж эхэлсэн. Гэтэл ихч маань миний бодсон шиг хүн биш байлаа. Бата захирлын өөрт нь хариуцуулсан юм болохныг надаар хэлгэн. Нябо миний ажлын байранд заагдаагүй юмнууд тэгээд миний кредитийг авна. Тэр ажил сайн бол инхчин хийсэн алдаа гарвал харин намайг атуусны доогоор хитэндэ. Бата захиралд би бараг бүгдийг нь тодорхой болгоод заавар өгсөн байхад алдлаа ухааны юмэрнэ. Харин ч тэрийгэ миний хажууд ярихаас ичихгүй дээ. Би энэ явдлыг 1-2 удаа зүгээр өнгөрөөгөөд 3-4 дөхөөс нь яаж зүгээр явах вэ? Арай аятайхан юу болсныг тайлбарсан. Бата захирал жоохон эрүүл ухаантай юм болохоор инхчинг чамайг хариуц гэж компани захирал болгосон шүү энэ төргээд загнаагүй, дуугач өндөрсгөөгүй хэлсэн чинь нөгөө хүүхэн чинь өөлдөг юм да. Би ганцаараа хэцүү байна. Надад туслах хүн алга энэ төргээд бөөн драм болсон. Тэгсэн Бата захирал яг найз залуу шиг харагдаа шаас. Би бүр яа нэрэл үнэг байна гэсэн шүү юм бодоод тэрнээс хойш ер нь иймэрхүү дүү юм зөмдөө давтагцсан. Инхчин бол ичгчгүй миний хажууд Батад яг найз залуудаа эрхэлж байгаа юм шиг яриад гомдлоод улаан цагаандаа гардаг болов. Бата захирал болохоор эхнэр 2 хүүхэдтэй, эхнэр нь жирэмсэн. Дан хамгийн балиар нь тэр хоёр миний л хажууд тийм үйлдэл гаргана. Бусад хүмүүсийн хажууд бол энгийн. Сүүлдээ бүр намайг тамлан зовоогоод байгаа юм болов уу гэж бодсон. Тэгээд бас инхчин бусад компанийн захирлуудтай улаан сайн флирт хийн. Ажлын бус цагаар чатлна. Тэрийг надаа ихчин өстой компанийхаа төлөө инээдээд авах үргэлж интергээд багталтай ярина. Би бол дотроо зүгээр тэгээд явуулмаар байгаа надаа хэлэхгүй явуултаач гэж бодно. Батагийн ихнэрийг бодохоор өрөвдөөд тэр хоёрыг харахаар бөөлж цутгаад жинхнээсээ л нөгөө түүх шиг яг ихнэрт нь хэлье гэсэн нотлохоо байхгүй. HR-т хэлье гэхээр 2 компани 2 захирал байгаад ддэг. Харин тийм. Ажлаасаа гарыг ихээр цалингийн зээлтэй.
Тэгээд яг хөтэ олон сар дотроо нууж явснаа ажлынхаа 2 залуутай ууд суухтаа хэлж орхив. Тэгсэн нөгөө хоёр гайхсан чинжгүй өө чи мдээгүй юм уу? Угаасаа штэ бүр хөтөлцөөд явж байгааг нь харсан хүн хажууд чинь сууж ин энтергээд зөндөө юм ярив. Тэр ярьсан болгоныг бичвэл урт болох гэд боллоо. Би мэдэж байсан ч бүр ийм хэмжээний гэж бодоагүй байсан болохоор шокроо дүр бөөлц цутгаад ахиж ажил дээр очмооргүй байв. Тэгээд л нөгөө амь зуулгынхаа төлөө сүнсгүй амьтаа очдөг болоо. Ажил дээрээ ч алдаа гарах нь ихсээд надаа тэр компани ямар ч хамаагүй болов. Дампуураас гэж боддог. Нөгөө хоёр чинь нийлж байгаад барыг намайг буул идэж эхлэв. Энэ бас урт үхвэ. Энийгээ тэгтээ бичв. Тэгсэн нэг л өглөө гинэд би юу хийж энд байгаа юм. Би хаанч очисан ажилд орохоор туршлагатай болчихсон штэ гэсэн бодол орж ирээд ажил хайж эхлээд тэр зураа тэр компанийнхаа ажлыг ягшталсан хийгээд ажил хүлээлгэхдээ бэлдэж байваа. Тэгсэн нөгөө хоёр чинь болж байна штэ ингээд байвал сайн биш чи яасан нэг хэсэг хаягдаад эморсон өнтэргээд хүний дургу өргээд би бүр тэр дор нь хаалгыг нь саваад гармаар байсан ч удлаа энэгээд өнгөрөө. Шинэ ажилч олдлоо. Хуучин ажиллаа миний оронд хүн байхгүй ч гэсэн хаяад гарсан. Нябо байхгүй тэр хоёр малыг нэг хэсэгч болтгоо завг гэж бодоод. Одоо ч гэсэн Батагийн ихнэрийг бодохоор би өмнө нь буруутай санагдаад хэцүү байдаг. Ямар нэгэн аргаар өрөөнд нь камер суулгаж байгаа ч болтгоо нотлох баримт олоод ихнэрт нь хилдэг л байж гэж бодох юм. Сүүлд ажлынхаа нийлдэг байсан хоёр залуутай уулзахад инхчин компанийнхаа менежер залуутай байгууллагын шинжилгээр гадаад тамхины зэг дээр үнсэлж байхыг нь манай хоёр залууг нэгнийх нь найз охин харсан байна лээ. Тэгснээ стил Бата инхчин хоёр явуулцаар л гэсэн. Ёо. Ийм явдалтай хүүхэнтэй тэр сайхан ихнэрээ араар нь тавьж 3 хүүхдээ огт бодохгүй байгаа Бата бол хөгийн новш. Батагийн ихнэр тэр гоё ихч хурданч салаасаа энэ хоёр малаас элдв боссын өвчин авахаасаа өмнө. Би бас инхчин нөхөр нэг хүүхэдтэй бүр хадам аав ээжтэйгээ амьдртыг хэлхээ марчихжээ. Иймэрхүү эргүүнүүдээс болж л эмэгтэй хүмүүсийн тухай муухай стереотип бий болдог байх та. Sorry for the long story. I just needed to get it out of my chest. Аль болох монголоор ойлгомжтой өч гэсэн ч зөндөө алдчихээ. Sorry. Энэ бол тэгтээ яг үнэхээр яг энэ тэгэд яг нөгөө амар power trip байгааз зөвхөн манай OP-ийн дэргэд ингээд хосууд шиг ингээд байгаад хосод хүмүүсийн дэргэд ингээд зүгээр болчдөг. Тэр жижиг бол ингээд амар дээрлэхэлд явж байгаа байхгүй юу? Өөр амар тэгээд яах энэ нэг одоо нэг тэ дуугүй юм, даруухан юм. Энэ яах вэ? Сургуулаад гэсэн орж ирсэн залуу. Энэ яаж чадахгүй гэдээ бүр ингээд амар дээрлэж байгаа байхгүй юу? Йоо. Тэгээд энэ дээр бас манай буулид иж хэлсэн гээд тэрийгэ бичээг байсан. Манай OP хэрвээ заав гараад тэрийгэ юу ямар байвал бичээрэй. Дараагийнхаа дугаар дээр апдейт болгоод тэрийг нь уншчихё. Амар энэ айгу балиар юм аа. Бүр үнэхээр амар балиар юм аа. Яг энэ бол яг нөгөө нэг MFTV дээр гардаг дүүгүүд байхгүй. Бүр яг бодоосуучлаа. Бүр яг ингээд татаж ирсэн харин нөгөө яг нэг онхош фильтр орж ирээ. Тэгээд ёо. Тэгээд өөч байлдаад хэлсэн гэж тэгсэн шүү дээ нөгөө нэг зүгээр уурлаагүй урдаас нь зүгээр. Хэлсэн чинь. Би хэцүү байна, ганцаараа хэцүү байна. Бүр яг тэр тэгсэн чинь зүгээр шууд ингээд онхош нөгөө фильтрээс орж нэг юм. Хин Джессика. Тэгтээ энэ дээр уусаа ингээд өвпи бүр ингээд байж хамгийн чадах бүх юм аа л хийсэн байна. Тэгэхээр амар сайн хийсэн байна. Амар бүр ингээд амар мундаг юм аа. Тий. Яг үнэхээр яг under pressure яг тэр ажиллаа сайн хийж байгаад гарсан гэдэг нь амар. Тэр нь бүр амар зүг үүснэглээ. Тэгээд ингээд нөгөө угаасаа кино байсан бол ингээд шал өөр юм үйл явдал болно шүү дээ. Тэгээ үнэхээр яг бодит амьдралд бол яг ингээд хийж болох яг үйлдэлүүдийг хийсэн байгаа байхгүй. Ингээд кино байсан бол тэгээ юу гэх камер тавиад яадаг ч юм уу эсвэл ингээд те ихнэрлэн захаа махаа бичээл те тэгж мэгэл ингээд юм болоод гэтээ яг тэгэд бодит амьдрал дээр тэгээд хүн чинь өөрийгөө л бодно шүү дээ. Юу яаж тэгэл өөрт нь ч хамаагүй юмн дээр тэгэл оролцоол тэ яасан их цаг зав энергивтэй тэ тийм юм гэж байхгүй шүү дээ. Тэгээ угаасаа өнөөгийн энэ нийгэм энэ нөхцөл байдал in this economy тийм юм afford хийх одоо өөрийнхөө тийм цаг зав сэтгэл санаа одоо тэрийг тийм юм аа ингэж золиослж тэрийг яах тийм afford хийх боломжтой хүмүүс байха болсон. Харин тийм тэглээгээд ерөөсөө ингээд өөрийгөө буруутгах шаардлага энэ төр бол ерөөсөө байхгүй. Тэгээ одоо хүн хүний карма байдаг л байлгүй дээ.
Яа нэг өдөр учир нь олдох байлгүй дээ. Тийм тэгээд яг гэдэг ингээд жирэмсэн багт нь ингэж байгаа гэдэг нь амар муухай тий. Тэгээ өөрөө хадам аав ээжтэйгээ амьдардаг. Харин тийм. Эмэгтэй байдаг тэгснэ. Дээрээс нь менежертэй үнсэлцээ зогсхийн тамхины зэг дээр яасан их цаг завтай юм бэ? Ажлаа хийхгүй байгаа гэдэг угаасаа OP хэлсэн шүү дээ. OP-д хамаг ажиллаа, OP-гоор хамаг ажиллаа хийлгүүлээд тэгин гутаа өөрөө тэнд хүмүүстэй тэгээ яваад байгаа. Би яасан бол бүр амар стрессний эмэгтэй орондоо суул заяа. Бүр ингээд яана энийг нөхөр маань мэдчихгүй гээд ингээд санаа зовхоос гадна миний явуулж байгаа захирал намайг менежертэй явж байгааг мэдчихгүй. Тэгээд хичнээн юм санаа зовх юм. Хамгийн тэгэн гутаа өөрөө бас тэр нөгөө өөр захирлуудтай чатлаад ингээд компанийнхаа төлөө ингээд заваад нь штэ. Тийм. Тэгээд угаасаа айгүй бол яг нөхөртөө бас тэгэл яриа сууж байдаг бах та. Ингээд нөхөр нь мессеж чинь одоо харцсан те чи одоо энэ юу бичээд байгаа маа ингээл тэнгүүт гээ би ингэж л энэ ажлыг явуулж ингэж би одоо мөнгө орлож ирж ирж гин те тэгэл ярьдаг л зүгээр эмэгтэй хүн чинь ингэж ерөнхийдөө амжилтанд хүрэхгүй болдгүй ийм л ертөнцийн хорвоод би амьдарч гин эмэгтэй болж үрсэн дэр миний буруу юм уу гэж тэгэл үлээд хэлсэн шүү дээ ёо дургуурчлээ тэгтээ яг яа үнэхээр яг энэ дээр бол OP бол бүгдийг л яг хийх байгаа л яг ингээд нөгөө ингээд монгол хүмүүсийн юмыг сонсож ингээд олон уур байдаг ингээд одоо энэ хүнтэнд би годамжинд зөрөөд өнгөрсөн гэж бодгороо жинхэнэ би одоо юу гэдэг чинь миний өөрчлөлтөд ямар нэгэн байгууллагын хүмүүс явж байгаа шүү дээ тийм амар зөв ингээд Монголд HR чинь ингээд яг тэгж HR шиг ажиллахгүй байхгүй юу айгүй бол HR нь хамаатан нь байгаа шүү дээ тэгэл ингээд юусэн ингээд амар тэнэг байхгүй юу? HR гэхдээ угаасаа яг нөгөө байгууллагын эрх ашгийг л дандаа урт тавьдаг. Тэгээд зарим одоо сүүлийн үед өөр тусдаа нэг мест байгаа шүү дээ. Одоо ажилчдын эрхийг тэрийг одоо яг human ямар юу rights officer ч гэдэг лээ. Нэг тийм бас яг тэр нь болохоор байгууллагын эрх ашиг биш яг ажилчдын эрх ашгийг нэгт тавьдаг. Одоо яг тийм objective тийм хөдөө бас юунууд гарч ирсэн гарч ирсэн юм байна лээ. Гэтэ тэр бол Монголд нэвтрсэн болов мэдгүй. Яаж байгааг нь бол мэдэхгүй байна. Тийм уусаа тэгэл мэдгүй миний бодлоор тэгээд гадаадд бол ингээд амар жинхнээсээ хүмүүс бол яг нөгөө шүүхт өгчдөг. Тэгээ одоо бодвол тэгээ шүүх мөхийн энэ одоо систем нь бас амар хурдан ажилдаг тий юмыг ингээ хурдан шийддэг тэгээд үнэхээр үрдэн гаргадаг болол хүмүүс нь тэгж шүүх мөхүүд ингээ амархан өгчдөг байх гэж боддог. Одоо Монголд өглөөхс тэгээд амар шүүхтэн таньдаг хүн байгаа. Тэгэл угаасаа ингээл бүгдөө холбоос сүлбээ тий тэгээд ямар нэгэн байдал тэгэл явж өөрөө манай одоо OP гэдэг юм уу манай хохирох гээд байгаа хүмүүс ингээ өөрсдөө ингээ таньдаг хүнтэй биш бол тэгээд юмаа зохицуулах амар хэцүү. Тэгээ ингээл үнэхээр HR та хэллээ те HR найгуу бол баг харин тийм ээ гэх хурдаас нь өө тийм үү бид нар бас мэдж байгаа надад бол чи ингэж байдیں۔ Харин тий одоо чи мэдхгүй юм шиг л байж гээд хэлэх гэж магадгүй л байхгүй юу. Тэгэл тэг яахын шүүхтөх юм уу хэнийг шүүхтөх юм. Тэгэл ингээд амар хохиролтой. Тэгээ тэр ингээд өмгөөлж авч байгаа хөлсийн хэмнэлгийн ер нь ингээд яагаад ч ялах боломжгүй ийм ситүэйшн заяа. Тэгээд ингээд үнэхээр тэгэл уусаа зүгээр амиа бодвол чимээгүй байж байгаа л тий. Хамгийн эцсийн мөчөдтэй гинт ингээд ажиллаа ингээд хаяад ингээд өөрийг нь орохгүйг тэгж яа. Тэхээс өөр чадах боломж юусоо байхгүй. Шудрагаас депрессив байна. Монгол болсон чи хитрхи яг амар санаа сонсогч нарынхаа нөгөө сабмишнүүдийг сонсч хитрхи хөрсөн дээр буугаад тий. Харин тий би нэг ягаад ч юм ингээл бүр ингээд шууд ингээд хүмүүсийг амар ингээд call out хийж бас чадахгүй байна. Амар эвгүй байна. Яг л нөгөө манай ингээд сторигоо явуулсан хүмүүс эргүүлээ сонсож байгаа энэ төр гэж бодсон чинь амар эвгүй байна. Тэгээ ингээд тэр хүмүүс ингээд тэр хүмүүсийн дотны хүмүүсийн талаар тэр хүмүүсийн таньдаг хүмүүсийг ингээд амар муухайгаар хэлж мэлээл тэгнэ гэж бодсон чинь ингээд амар шал сонин динамик ороод ирлээ. Reddit дээр ингээд уншиж байгаад ингээд хамаагүй зүгээр ингээд piece of shit тийм бүгдийн зүгээр asshole-оор дуудаад байжсэн чинь. Гэтэ ихний сторины ах бол asshole байсан шүү. Тий. My asshole гэдэг ах нь asshole байсан л гэжлээ. Хоёр дахь сторины залуу asshole байсан.
Тий. Гэтэ яг хоо чи тэгж найдаад байгаа тийм. Ямар нэгэн байдлаар ингээд хохирч үлдээгүй юм да. Тий. Одоо юу гэдэг чинь бүр 7 дороор өнгөрч болох байсан. Гэтэ яг хоо тэгэлгүй ингээд тэр хорн холоор өнгөрсөн юм да гэж бодохоор бас ингээд you know. Don't тэрний араас ингэж харамсч марамсах шаардлага байхгүй зүгээр you got lucky. You were saved by the universe. Like your guardian angel was looking out for you. Тэгээд 3 дахь дээр бол манай OP амар мундаг юм аа бас амар бахархлаа амар мундаг юм аа. Яг ингээд тэг ингээд мэдрэмжтэй залуу байсан. Тийм. Яг тэр нөгөө яг эхлээд нөгөө нэг байгуулгынх нь тэр эмхтэйг ингээд үнэг тэгээд харвас ингээд шууд тэр хүмүүсийг ингээд юу яачгүй. Тийм яг ингээд үнэхээр яг хов хүнийг мэдсний дараа you're a bitch. Өөрөө тэрийг нь өөрийнхөө нүдээр ингэж харж мэдэрснийхаа дараа ингээд тэрэнд нь дүнэлтэд гаргаж байгаа надаас амарлаг санагдсан. Тэгээ би ч гэсэн бараг тэггүй чадахгүй ч магадгүй ер нь хүмүүс тэгээд яриад байвла нэрээ тийм ч юм уу гээл бодоод эхэлж магадгүй л юм санагдсан. Тэгэл тэрийг ингээл амар resist хийгээл тэр цуу яриаг сонсож байгаа л тэгсэн мөртлөө ингээл нөгөө хүмүүстэй бас муудалцсан гэсэн шүү дээ баг өмөрөж ах. Тэгээд тэгэнгүүт ингээд амар мундаг. Тийм яг нэг удаа юм тохиолдоод тэглээгээд ингээд тэгээ тэр зан араншингаа бити өөрчлөөрэй гэж бас амар хэлмээр санагдлаа. Тэ цааш ч гэсэн яг ингээд энэ чигээр хүнийг ингээд амар гоё яг өөрийнхөө харснаар л дүгндэг байвал тэ за тэгээ ингээд гоё хүмүүс нь гоё хүмүүсээр хүрээлэгдээсэ гэж л хүсье да. За тэгээд манай өнөөдрийн дугаар бол ингээд дуусч байна. Дараагийн эпизодууд дээр ч гэсэн ерөнхийдөө ингээд форум дээр ингээд хүлээж авсан сторинуудаа ингээд саяхан шиг уншина. Тэгэхээр ерөнхийдөө энэ удаад яг нөгөө 2 сар хүлээлгцэн дараачихаас бол тэхгүй. Тэгэл яг 2-7 хоногт нэг удаа нөгөө нэг орох учраас яг тэгээд бас нэг амар удаахгүй сторинуудыг нь ер нь уншаад явчих واخ гэж бодож байна. Тэгэхээр ерөнхийдөө санаа зовлтгүй юм аюулаарай. Тэгээд одоо манай энэ дээр одоо эхний submission явуулсан сонсогч маань OP маань хэрвээ апдейт гарсан бол тэ бид нарт бас дуулгаарай. Submission дээр оруулаарай апдейта. Тийм яванда одоохондоо апдейт гарагүйсэн ч гэсэн яванда бас ингээд юм өөрчлөгдөөд тэ сайнаар муугаар болж өгвөл сайнаар ингээд өөрчлөгдвөл тэрийг хуваалцаарай гэж хэлээ да. Өөрсдөө subreddit дээр бас саяын нөгөө нэг явуулсан сторинуудыг нь постлчи. Тэгээ бас ингээд сонсогчд маань бас ингээд үзэл бодлоо хуваалцаад тэ зөвлөгөө өгөх ч юм уу тэгмээрээ бас тэр Reddit руу н ороод бас ингээд комент үлдээгээрээ эсвэл бас энэ YouTube-ийн доор ингээд сэтгэлээ үлдээ гэж болно. Тэгээ бас нөгөө Patreon-ы талаар юу гэж бодож байна. Тэрийг бас комментэн дээр үлдээвэл үлдээгээрээ. За тэгээд дараагийнхаа дугаараар иргэ уулзцгаая. За баярлаа. Баярлалаа.